Хэнти аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадх инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 97. Хоромын төргийн үзэгчтэй Өндөрхаан мэдээллийн хөтөлбөр үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулно. Ингээд бүхэндээ мэдээлэл танилцуулъя. Эхний мэдээ. Хэнти аймаг Чингис хотын нийтийн тээврийн үйлчилгээнд цахилгаан эко автобус 8 сарын сүүлчээр явж эхэлсэн. Тэгвэл уг автобуснууд энэ сарыг дуустал буюу 9 сарын сүүлч хүртэлх туршилтын хугацаанд иргэдэд үн төлбөргүй үйлчилгээхээр болсон байна. Хэрлэн сумын засаг даргын тамийн газраас 2019 онд Чингис хотод нийтийн тээврийн эко цахилгаан автобусны үйлчилгээг анх удаа нэвтрүүлж байгаа. Үүнтэй холбогдуулан эко автобусны нээлт болж ахмад наснуудын төлөөлөлд автобусаар зорчих ухаалаг картыг мөн 8 автобусны жолооч нарт шинэ автобусны төлхөөрийг тус гардуулан өгснөөр 6 чиглэлд маршрутын дагуу явж одоогийн байдлаар үн төлбөргүй явсаар байгаа. Тэгвэл үнийн тариф тогтсон чиглэл хязгаар тодорхой болох талаар бид Хэрлэн сумын засаг дарга бөгөөд Чингис хотын зэрэгч Идэр Батаас тодруулахад за энэ эко автобусны асуудал бол бас одоо 2019 оны бид бүхний бас томоохон зорилтын маань нэг. Ер нь бол одоо 2016 оны сонгуульд оролцохдоо тэр ер нь Чингис хотын нийтийн тээврийн асуудлыг бас шийдвэрлэнэ гэсэн юм мөрөөдлийн томоохон заалт байсан. Энэ утгаараа бид нар бол 2018 оноос эхэлж одоо бас энэ асуудлыг ярьж эхэлсэн. За иргэдийн хувьд тэр багийн иргэдийн нийтийн хурал дээр ингээд явж байхад бол олон иргэдээс энэ асуудлыг бас шийдвэрлэж өгөөч гэдэг зүйлийг бас хэлж ярьж байсан юм байна. Тэгэхээр энэ асуудлыг ер нь яралтай шийдъя гэдэг утгаар шийдэхдээ бас учиртай шийдэх хэрэгтэй болсон. Яагаад тэгэхээр бид нар зүгээр одоо юу гэдэг бүгд найрамд нутагт зардуулсаас нэг 20 хүний суудалтай автобус за эсвэл одоо Солонгосын Асиач гэдэг юм уу ийм одоо автобуснууд авчираад явуулахад яг нийтийн тээврийн хувьд өөрөө нөгөө өртөг зардлын одоо 80% нь бол одоо яг бензин шатах тусах материалын зардал байдаг. Тэгэхээр яг ийм бензинээр явдаг, шатхуунаар явдаг автобус нийтийн тээврийн хэрэглээнд явуулаад бол бид бүхэн нэг удаа настай биш байх гэж ингэж үзсэн. Яагаад тэгэхээр энэ автобуснуудын одоо орлогоороо зарлага нөхөн гэдэг юм уу энэ асуудал бол туйлын хүнд бол авчиж байгаа. Төсөв дээр бол бас энэ дээр бензин тосны асуудлыг шийдвэрлэх мөнгө тавина гэхэд бас хүндрэлтэй. Тийм учраас яг зүгээр Монгол улсад өмнө говь аймаг бас хэрэглээд өгцсөн ийм нэг автобус байна гэдгийг бол энэ шийдлийг ер нь орон нутгад хэрэгжүүлж үзвэл яасан бэ гэдгийг бол их хурлын гишүүн ганц тулгын гишүүнд бас анхаад тавиад энэ автобусыг үйлдвэрлэдэг одоо компани захирал хүмүүстэй уулзуулаад дараа нь бол Бат Эрдэнэ аврагтаа бас энэ асуудлыг яриад Бат Эрдэнэ авраг очиж үзээд Гамбим дарга маань бас өөрөө очиж үзэж хараад за энэ асуудлыг хэдүүл ер нь дэмжих зүйтэй байна гэдэг. Ингээд их хурлын гишүүн одоо аймгийн удирдлагууд тал талаасаа энэ асуудлыг дэмжсэний үндсэн дээр бид нэр энэ эко автобусыг өнөөдөр 8 сарын 30-наас эхэлж явуулсан гэж үзэж байна. 70-аас дээш настай ахмадад 2000 карт тараасан бөгөөд бусад ахмадууд өөрийн харьяалагддаг баг дээр очин 2000 төгрөг тушаан картаа нэг удаа захиалан цэнэглүүлж үн төлбөргүй явах хэрэгээ нэглэх юм а. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд ч үн төлбөргүй зорчхоор болсон бол одоогийн байдлаар иргэд хэдээс хэдэн төгрөгөөр зорчих боломжтой. Автобусны картыг ямар зарчмаар иргэддээ олгох, цэнэгэлдэг болгох талаар судалгаа явуулж судалгааны үр дүн гарсны дараа хуралдаснаар тодорхой болох бол Хэнти аймагт автобус явж иргэддээ үйлчлэхэд 50 автобусны буудал шаардлагатай байгааг мөн онцолж байлаа. Ер нь бол манай Хэнти аймаг Чингис хотын түүхэнд бол нийтийн тээврийн байсан уу гэвэл байсан. Гэхдээ бол ийм 7-8 6-7 чиглэлээс гэж явж исэн түүх бол байхгүй. Тэгэхээр энийг бид нар яг ингээ хөрсөн дээр нь буулгаад ингээ ажил эхлүүлэхэд янз янзын хүндрэлүүд бол гарна. Мэдээж одоо бидний тэр одоо тогтоож байгаа автобусны буудлын маань байршлан зөв үү буруу юу, цаг нь зөв үү буруу юу, одоо яваад үзэж байгаа энэ чиглэл маань өөрөө зөв чиглэл үү, буруу чиглэл үү гэд ингээд энэ маань нэг сар хэртэ явхад ерөнхийдөө бол бас нэг иргэдийн одоо суух урсгал нь ямар байна, тэр хамрагддаг суудаг цаг хугацаа нь ямар байна гэд ингээд бүх зүйлүүд тодорхой болоод ирнэ. За энэ болтлоо бид бүхэн бас нэг үнгүү ингээд явуулъя гэсэн нэг ийм бодолтой. Энэ автобусыг бол бид нэр жилийн 4 хөлрөл явуулна гэж ингэж тооцож байгаа. Тэгээд ер нь тасралтгүй үйл ажиллагаа явуулахад санхүүгийн бэрхшээлгүй байх хэрэгтэй. Санхүүгийн бэрхшээлгүй байхын гол үндэс бол энэ шатах тослох материалын зардал бид нар гаргад дийлэхгүй. Тэгэхэд энийг яаж шийдэх вэ гэхээр энэ эко автобус буюу захилгаанаар цэнгэлдэг 8 цаг цэнэглээд өнөөдөр манай автобуснууд бол нэг өдөрт 90 км явхад бол цэнэг нь ер нь багасж байна гэсэн. Дуусах тийш хандж байна гэсэн ийм чигтэй байгаа.
Тэгэхээр автобусны маань хэрэглээ бол ерөнхийдөө болж байна. Одоо энэ хэрэглэн дээр бид нөгөө иргэдээ картжуулах гэж нэг том ажил. Одоо нэг 1000 карт ирсэн. Тэр 1000 картыг бид иргэдтэй тараагаад 75-аас 70 стейшнаас ахмадуудаа өнгөө тараацсан. Үлдсэн нь бол одоо ахмадууд маань 2000 төгрөг төлөөд автобусныхаа картыг цэнэглүүлчих юм. Тэгээд автобусын цугтаа карта уншуулад ингээд суудаг. Иргэд бол бас адилхан карт аваад тэгээд мөнгө өгч цэнэглүүлээд тэр мөнгнөөс нь тодорхой тарифыг ингээд унаад ингээд явдаг. Ахмад насны хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бол үн төлбөргүй явна. Гэхдээ карта уншуулж явна зайлшгүй. гэсэн ийм чигтэй байгаа. За үнэ ханшийн хувьд бол бас одоо энэ нэг сарын хугацаанд бид бүхэн бас харах гэж байна. Одоо хэдийн хүн сууж байна, хэдийн хүн суугаад тэндээс хэдийн хүн мөнгө төлдөг хүн сууж байна. За хэдийн хэмжээний орлогоос тодорхой хэмжээнд төрөмтлүүлэх нь гэдэг юмнуудаа харж байна. За үнэ ханшны хувьд бид нар бас уян хатан байх хэрэгтэй. Мөнгө Улаанбаатар хотод бол одоо 500 төгрөг хүүхэд 900 төгрөгөөр явж байгаа. Тэгээ энэ тарифыг шууд оруулж болох уу болохгүй юу? Тэгсэн эдийн засгийн судалгаа юмнууд маань бол явж байна. Ирэх жилийн одоо 2020 оны төсөвдөр бол энэ манай Чингис хотын хэмжээнд 50 буудал одоо бас шаардлагатай, автобусны буудал шаардлагатай байна. Энэний төсөв гэж 400 гаруй сая төгрөгийн зураг төсөв хийгдээд их хурлын гишүүд рүү хургуулсан байна. Тэгээ энэ маань хэрвээ батлагдаад ирэх юм бол бид бүхэн бас яг орчин үеийн шаардлага стандарт нийцсэн хүмүүсийн ая тухыг хангасан юм айтайхан бас буудлууд хийгээд энэ буудлууд маань бол бүр зохицоор нь хийгээд гэрэл гэгээтэй хогийн савтай автобус буудал болгоны хажууд одоо явган хүний гарцтай босоо тэмдэглэгээтэй гэсэн ийм зүйлүүдийг бас хийж хэрэгжүүлнэ гэсэн ийм төлөвлөлт байгаа. За үнийн хувьд л одоо манай тогтчлтынхан маань тодорхой саналууд одоо тавьж орж байна. Хоёр саналыг бас бэлтгээд орж ирнэ. Тэндээс бид нэр аль болох иргэдтэй бас нэг хүндрэлгүй байх. Бас эргээд нөгөө төсөв дээрээ айхтар их дарамт авахгүй байх. Энэ талынхаа зүйлийг бас бодож шингээж энэ юуныг шийдэн. Тэгээ удахгүй бас энэ дээр манай ажлын хэсэг гарч ажиллаж сумын иргэдийн төлөөлөлтийн хурлын тэргүүлэгчдийн хурлаар орж батлуулна гэсэн ийм чиглэлтэй байгаа. Өвөлж зунч яг л одоо энэ юугээ барина. Танах бол бас эрсдэл суу амьсгалтай хүйтэн сэрүүн ийм газар нутгийн учраас бас бид нэр батарейны чанар дээр бол онцгой анхаарч Америкаас яг энэ хүйтний ая даах ийм батарейнууд бас авчиж суулгасан гэдэг зүйл бас ярьж байна. За бид нар энэ картны захиалгыг бол багуудаар нь дамжуулж авч байгаа. Багуудаар нь дамжуулж авч байна. За цэнэглэхийг бол бид нар одоо яг нэгдсэн үтэйгээр одоо өвт худалдааны төв дээр ч юм уу иймийг цэнэглэдэг үйл ажиллагаа хийх болно. Энэ автобусны энэ ухаалаг системийн хүрээнд бол зөвхөн картаар тогтохгүй юм байна. Тэр нөгөө яг тогтчлон дээр маань хяналтын цэгтэй тэрэн дээр GPS-үүд нь ажиллаад нэг автобуснууд маань хаана явж байна, цагийн хуваарийн дагуу явж байна үгүй юу гэдгийг нэгдүгээр тэнэ. Хоёрдугаарт одоо яг энэ гар утсан дээр хинти транспорт гэдэг аппликейшн бид нэр суулгах гэж байгаа. Энд аппликейшн сууснараа тэр тухайн иргэн өөрийн одоо суух чиглэлийн автобус хаа явж гэнэ үү яг одоо таны суух буудал дээр хизээ ирэх вэ гэдгийг бас тодорхой хараад авах боломжтой байна. Энэ нь бол харин Монгол улстай одоо анхудаа хийгдэж байгаа юм ажил. Тэгээд ерөнхийдөө бол энэ эко автобус дээрээс нь одоо ухаалаг системийг нэвтрүүлсэн ийм л одоо нийтийн цэврийн сүлжээг бий болгохын төлөө бас ажиллаж байна. Иймээс эх оны төсөвтэй нийт 50 автобусны буудлын зураг төслийг хийлгүүлэн улсын их хурлын гишүүдэд хүргүүлсэн байгаа бол цаашдаа нийтийн тээврийн үйлчилгээг хэвшиж зардлаа орлогоо нөхөх хэмжээнд хүрсэн үед багтаамж сайтай том оврын автобусуудыг нийтийн тээврийн хэрэглээнд нэвтрүүлэх боломжтой юм. Дашрамд дурдахад эдгээр автобуснууд хоногт 8 цаг цэнэглээд 2500-аас 3000 төгрөгийн сахилгаанаар 100 км явах бөгөөд цагт 50 км цаг хүртэл хурдлах хүчин чадалтай юм. Хүйтний үйлдвэрлэл эхэлж байгаатай холбогдуулан сайн чанарын батарейг суйрлуулахаас гадна хинти транспорт ухаалаг аппликейшнийг хөгжүүлэлт зэрэг цахим техникийн ажлууд хийгдсээр байна. Мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн мэдээ. Хинти аймагтан анхдагч нь гэж хэлж болох үе Ирээс хоршоон анх 2001 оноос эхлэн хөд аж ахуйн салбарт үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Өдгөө 18 дахь жилийнхэн намрын хураалтыг хийх гэж байгаа тус хоршооны энэ жилийн онцлог нь Бат ургамлыг тариалж зөвгийн аж ахуйг эрхэлсэн явдал юм. Бид бүхний харж байгаа энэ талбайд 99 хоршооны ногоочд тариаланчид 2001 оноос эхэлж тус талбайд 18 нэр төрлийн төмөс хүнсний ногоог тариалж ирсэн бөгөөд өнөөдрийн байдлаар 20 га талбайд тэжээлийн ургамал, жимс, төмөс хүнсний ногоо, олон төрлийн модны үрсэлгээнүүдийг тарьж ургуулахын хажуугаар Бат ургамлыг тариалж зөвгийн үржүүлж эхэлсэн байна. Ер нь бол яг манайхны 20 га газартай 20 га газрынхаа 10-аад нь тэжээлийн ургамал тариалдаг. Малын тэжээлийн ургамал. Тэгээд яг 10 гадаа
нэг 5 гадна төмс тэгээ 5 гадна нарийн ногоо тарьсан байна. Хүлэмжинд болохоор яг ер нь манайх нэг гаа хэрээтэй газар хүлэмжтэй 10 гаруй хүлэмж байгаа. Ер нь юугаар гаагаар ярих юм бол нэг гаа 10 сот мот тийм хүлэмжтэй. Тэгээ хүлэмжиндээ бол яг ер нь нэг 5-6 нэр төрлийн юу яадаг. Ногоо тариалдаг. Жимс бол яг гүзээлзгэн тариалж байна. Бусны бол яг өгөрцөө чинжүү тэгээд артишок гэдэг одоо нэг эмийн ургамал. Тий, тэрийг бол одоо би олон жил тариалаад одооноос хүмүүс мэдээд айгуу сайн авч байна. Тэрнээс ш одоо хадгалаад идэгс одоо бүр хотоос хүртэл захиалга өгөөд одоо тэтний уутыг явуулаа, шидийг явуулаач гэх тий. За хэрлэн сумын хэмжээнд ерөнхийдөө 2015 оноос хойш хоршоод бол нэмээд шинээр нэмэгдэж байгуулагдсан байгаа. Хоршоо хуучин 3 хоршоо байсан. Одоо бол нэмэгдээд бол 6 хоршоо болсон. Энэ хоршоод нийлээд бас хэнтийн дундын хоршоо гэсэн бас нэгдсэн дундын хоршоо байгуулад тэгээд 6 хоршоо 4 аж ахуйн жилөө 10 гаруй аж ахуйн хоршоо нийлж нэгдсэн дундын хоршоо байгуулад зүйл ажиллагаа явуулж байна. Энэ дээр бол бас одоо ерхий сайдын одоо тусламжаар ойлгосон тоног төхөөрөмжийг бол энэ хоршоо дээр энэ жил бас гэрээ байгуулсан хамтарч ажиллаад бас ашиглуулж ашиглалтын гэрээ байгуулсан ажиллаж байна. За хэрлэн сумын хэмжээнд мөн одоо нийтдээ энэ оны байдлаар 19 оны байдлаар бол 73.6 гад төмөс за 33.8 гад нийт төмсний ногоо тариалсан байдаг. За эндээс энэ хоршоодын бас гол хөтөлбөр шингэж орсон байгаа. Одоо хураалтад одоо хараахан эхэлж аваагүй байгаа. 9 сарын 20-д гээд энэ хураалтаар нэг чигдрээд явах хаа. Одоо төвөр хураалтыг бол хийж гисэн байгаа. Өнгөрөх жоноос 20 гаруй зөгийн бүлтэй болж 120 кг зөгийн бол хурааж авсан амжилтаа энэ онд ахиулахын төлөө ажиллаж байгаа гэлээ. Мөн 2013 оноос 5 гад чацрагны мод болон бусад төрлийн жимсний мод тарьж өдийг хүртэл ургуулж хурааж авсан жимс төмс хүнсний ногоогоо орон нутгийн иргэддээ худалдааж дотоодын хэрэгцээг хангахад үнэтэй хувь нэмэр оруулж байна. Эренс хоршооно төр ажлын байраар 40-с 50 хүн, байнгын ажлын байраар 30 гаруй хүнийг ажилуулж байна. Зөгөөтэй болцсноор дамжаад одоо балтургамал тариалах тийм юу бий болж байгаа байхгүй. Тэгэхгүй бол нөгөө манайх шиг яг нөгөө нэг моттой уултай газар биш болохоор нөгөө балтургамал хомор. Тийм тэгээд балтургамалтай газар хөөгөөл нодлон бацрээд явж илээ. Энэ жил цэнхрийн хөхнөр тавьж исэн. Тэгээд яг нодлон оржин гэхээр балтургамал одоо энэ фермер ган зөрөг чимгээ бид нар шин бүгдээрээ л аюутай зөгөөтэй болоо. Тэгээд бид нар балтургамал тариалсан байхгүй. Тэгээд балтургамал маань харин амар нэг тарьсан чинь одоо тэгээд дахин ургаад тэрэндээ тэгээд тавиад байгаа л да. Жил болгон бол бас тариад байгаа юм биш. Тий. Одоо яг балтургамал маань ер нь 7 сараар гараад л ургаа тэгээд 8 сараас ер нь яг юугаа бална юу яг гүйцээд тэгээд зөгийг тавихад боломжтой болж байгаа байхгүй. Тэгээд зөгөөгөө тавиад одоо юунаас ер нь яг энэ гурвалжин будаа энэ болохоор чинь яг бас эрүүл мэндэд ач тустай тийм юу юм лээ бал гарах юм бэл. Хэри ургамлын балыг өгнө илүү гэдэг. Тэгээд ер нь дараагаар нь бол бас эмийн ургамалтай тийм юунд хүний эрүүл мэндэд ач тустай гэсэн тийм утгаар нь бид нар бас тийм юу тарьсан. Уг нь хошонгор энэ төргээ тарьсан юм а. Тэр нь юу яагаад нодлын уржнаа ургаад байсан энэ жил ахиж нэмж яг юу шигэ урахгүй шүү дээ гурвалжин будаашка. Тэгээ хулган айгүйх яваад бас тэгээ юу яцсан шиг. Идчихсэн шиг. Манай байгуул маань одоо хэдэн жилийн түүхтэй юм бол нийлээд олон жил. Манайх ер нь одоо аймагтай бол ер нь бараг л анхны хошоо болохоор л ер нь 90-ад онд анх одоо юу яаж ирсэн ш 5 жил явагдаж яасан. Тэр үед л байгуулагдсан хошоо. 2016 онд анх яг 4 бүл зөгөөтэй хэрлэн сумын хэмжээнд байдаг байсан. Одоо насар жамаа агчээс ахуулаад энэ ган зэрэг ах тэр нийлж чимгээ агчаас яваа тийм ээ чамгч. 3-4 аж ахуйн хошоод нийлж нэг 4-5 бүл зөгийн анх эхэлж ингээд сургалтанд намрагдаад эхэлж үйл ажиллагаа ихсэн байгаа. Одоогийн байдлаар нэг одоо насар жамаа агчийн 90 оршины байдлаар үзэхэд 20 гаруй бүл зөгөөтэй болцсон байгааг бодоход бас зөгийн үржүүлэх, зөгийн аж ахуй тодорхой хэмжээгээр маань төлөвлөж байна. Одоо ингээд балаа хурааж эхэлнэ баг. Дэмжлэг тусалцсан адын үүднээс энэ жил их онцлогтой техник хэрэгсэл бартааж авсан байгаа шүү. Тэгээ ерөнхий сайдын ивэлд ороос бага орын тоног, дунд орын тоног төхөөрөмж, трактор, хүнсний ногоо нийж бүрдэлттэй болгосон байгаа. Манай хэрлэн сумын хэмжээнд бол 2 хүлэмж. За тэгээд дунд орын 32 морины хүчтэй трактор болгосон байгаа. Солонгосын. За мөрийн сумд бас мөн адил өгсөн байгаа. Энэ тодорхой хэмжээгээр ногоочдын дамжиргаа аж ахуй эрхлэлтэнд тодорхой нөлөөлж бас ургац хураалтанд нэлээд
бодиттой тус нэмэр дэмжлэг үзүүлсэн гэж ойлгож байгаа. Энэ жил Хинтээ аймгийн тухайд зуншлаг оройтсон хэдэж хур бороо элбэг байсан тул ургац сайн байгаад ногоочдын хувьд сэтгэл хангалуун байна. Үүний зэрэгцээ аймаг орон нутгийн дэмжлэгтэйгээр олон төсөл хөтөлбөрт хоршоодынхоо бүлгэмүүдийг хамруулснаас гадна ерөнхий сайдын санаачлагаар шинэ техник хэрэгслүүдийг өгсөн нь ногоочдын ажлыг хөнгөвжүүлсэн үр дүнтэй ажил болсныг хэлж байлаа. Дараагийн мэдээ. Улсын дугаар 2019 нэгдсэн арга хэмжээ улс орон дээр хэрэгжиж эхлээд байгаа. Тэгвэл дээрх арга хэмжээ Хинтээ аймагт мөн амжилттай хэрэгжиж байна. Одоогийн байдлаар гарсан зөрчлүүдийг арилгуулж, зөвлөгөө өгч, холбогдох хууль тогтоомжид дагуу торгох арга хэмжээ авч ажиллаж байна. Тээврийн цагдаагийн албанаас тээврийн хэрэгслийн улсын дугаартай холбоотой нийтлэг илэрч байгаа зөрчлүүдийг арилгуулахаар улсын дугаар 2019 нэгдсэн арга хэмжээг зохион байгуулж эхэлсэн бол Хинтээ аймгийн хэмжээнд дээрх арга хэмжээ амжилттай үргэлжилж одоогийн байдлаар гарсан зөрчлүүдийг арилгуулж зөвлөгөө өгч хуулийн дагуу торгох арга хэмжээг аван ажиллаж байна. За ингээ улс орон даяар улсын дугаар гэдэг нэгдсэн арга хэмжээ өгч байна. Арга хэмжээний хүрээнд болохоор улсын дугаар арилсан, бүдгэрсэн, улсын дугаарыг буруу байрлуулсан зэрэг зөрчлүүд оног зөрчил байна. Улсын дугаарыг одоо сольж байрлуулсан өөр гэрчлэгэн дээр байгаа одоо номер дугаарыг одоо сольж арлын дугаар зөрүүтэй тээврийн хэрэгслүүд одоо хөдөлгөөнд оролцож байна. Үүнд болохоор зөрчлийн тухайлын 14/7-гийн 13 гэсэн заалтаар арга хэмжээ тооцогддог. Улсын дугаар зөрчил маань болохоор одоо 5 сард улсын дугаар гэсэн нэгдсэн арга хэмжээ нь болохоор 5 сард явагдаад одоо 9 сард дахин өгдөж байгаа арга хэмжээ. Улсын дугаарын арга хэмжээ хоногт одоо 20-оос одоо 30 зөрчил арга хэмжээ тооцогддог. Одоо номерын дандаа буруу байрлуулсан зөрчилтэй тээврийн хэрэгслүүд одоо хөдөлгөөнд оролцож байна. Нэгдсэн арга хэмжээний хүрээнд улсын хэмжээнд тээврийн хэрэгслийн улсын дугаарын зөрчил тавих хяналт шалгалтыг эрчимжүүлэн зохион байгуулан ажиллаж байна. Тодорхойлбол тээврийн хэрэгслийн улсын дугаарын тоо үзэг нь арилж бүдгэрсэн, засварлсан, буруу суйрлуулсан, стандартын дагуу хэвлэгдээгүй гэх мэт зөрчлүүд ихээр илэрж байгаа бол үүнд зөрчлийг нь арилгуулан зөрчлийн тухай хуулийн 14/7-гийн 11, 14/7-гийн 12, 14/7-гийн 13 заасны дагуу арга хэмжээ аван тооцох юм аа. Улсын дугаар арга хэмжээний хүрээнд одоо Хинтээ аймагт ихэнх үлдэж байгаа зөрчил болохоор улсын дугаар нь одоо бүдгэлсэн, буруу байрлуулдаг, стандартын дагуу байрлуулдаггүй. Тэгээд одоо шавар шавхаатай одоо бохирлогдсон улсын дугаар бохирлогдсон тээврийн хэрэгслүүд одоо хаалт тор хийж байна. Улсын дугаарыг хажууд тэр хаалт одоо торыг болохоор номерынхаа цаагуур хийвэл зөвшөөрөгдөн. Наагуур улсын дугаар халахсан гэдэг зүйл ингээд торгуулийн арга хэмжээ авагдана. За зөрчлийн тухай 14/7-гийн 11 гэсэн заалтаар 11-жээр арга хэмжээ авав. За гарцлагаа зөрчил болохоор хоногт нэг 10-аас 20 ч юм уу янз бүр өдөр болгоны зөрчлүүд одоо янз бүр байна л да. Зарим зөрчлийг одоо бохирлогдсон тээврийн хэрэгслийг одоо арчид цэвэрлүүлээ жолоочоор нь сануулад явж байгаа зөрчил байна. Арга хэмжээг нь газар дээр нь тооцоод явуулж байгаа зөрчлүүд байна. Үүний стандарт журмын дагуу одоо жолооч та бүхэн стандарт журмаа уншиж судлаад номер дугаараа одоо стандартын дагуу байрлуулах шаардлагатай байна. Өөр үгүй. За тэгээд ийм замын хөдөлгөөний оролцогч эрхэм жолооч та өөрийн тээврийн хэрэгслийн улсын дугаарын ашиглалтанд хяналт тавин замын хөдөлгөөнд анхаарал болгоомжтой оролцохыг зөвлөж байна. Мөн хичээлийн шинэ жил эхэлж замын хөдөлгөөн эрс ихсэнтэй холбогдуулан иргэд замын хөдөлгөөнд зөв соёлтой оролцож согтууруулах хундаа хэрэглэхгүй байх, бага насны хүүхдүүдэд зориултын судал хэрэглэж сургах, суудлын бүсээ байнга хэрэглэж явахыг анхааруулж байна. Өндөрхаан мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчид та бүхэндээ баярлалаа. Маргаашийн мэдээлэлээр иргэн уулзтлаа. Түр баяртай үзэгчтэй. Хинтээ аймгийнхаа цаг үеийн мэдээллийг Өндөрхаан телевизээр өдөр бүрийн 19, 21, 23 цагуудаас хүлээн авч үзээрэй. Төвийн томоохон телевизүүд болох TV9, TV5, Молор, Утаг 21 телевизийн орон нутгадх инфо Өндөрхаан телевиз. Бид танд үнэн бодит, шуурхай, хүртээмжтэй, тэнцвэртэй бодит мэдээллийг цаг алдалгүй газар дээрээс нь хүргэж байна. Бидэнтэй харилцагуудаас 7056 33 27